Хоёр буугаа гуай, вагон нэрсэн тий. За гялта гялта. За. Яасан байна вэ? А, сайн байна уу? Өөрөө Эрдэнэ цэцгийн дүү юу? Тийм байна. Танай эгч чи одоо яах гээд байгаа юм бэ? Яасан? Аль 5 сарын өмнө надаас мөнгө зээлшээд ерөөс өгөхгүй. Хэдийг зээлсэн? Одоо өгчихтэй. За миний дүү нэг баг гэж доромжлоорой заяа. Хоёрын хооронд би 20 30 мянган найруулга явчмаар харагдаад байна вэ? Тэгээ хэд юм бэ? 5 сая. Үн ч хүрэхгүй юм байна л та. Танай эгч чи бүр сайджээ. Яаж юм? Өрөөнийхэд гар утас руу залгахаар байна уу Эрдэнэ цэг нас бараад дуудсан гээд өөрөө ярих юм. Боль гэж хэллээ тэрийгээ заяа. Эртээд бас яасан? Яасан? Халз ингээ нүүр тууж таарангуутаа шууд нүдээ солиор болоод зугтаадаг гэж тарин чинь. Боль гэж хэллээ. Болохгүй би хуулийн байгууллагаар явна шүү. Гар хүрээтэй тамаг тамаг байгаа шүү, ойлгож байна уу? Биш, уучлаарай хар даа. Манай эгч одоо бүр багаас бүр балчир наснаас ахуулаад ийм болсон. Багаас юм гээд өөгшүүлээд байх. Тэгээд эсгэн засаж аваач чигээ. Барагтай байгаа зүгээр. Хохирно шүү. Нэг юм асууя идэггүй. А? Манай эгч ер нь хаагуур гол. За бити баялаа чи. За. Болохгүй би хууль цагдаагаар явна шүү. Хэлсэн шүү аа. Нэ. Байна уу? Яачих вэ? Надад чаал танихгүй хүн үрж мөнгө нэхэд ах юм. Цааш одоо хайш юм бэ? Ирж гин үү? За хурал хурал хурал. Үе, сайн уу? За юу вэ? А чи юу өмсөж юм бэ? Ингэж явах бол баригдчих гээд байна. Байна уу? Оо, Эрдэнэ цэг биш ээ. Өчигдөр цаадах чи байшин дээрээс үсэрсэн шүү дээ. Зүгээр ойлгож байна, ойлгож байна. Яа. Болооч та одоо аа? Биш, нэг газараа зүгээр зогсчооч. Нэг газараа зогсож болохгүй байна, нүцгчих гээд байгаа юм аа. Ой, ээж аавыг ирэхэд одоо гэр чи идэж явах юм байна уу аа? Юу байдгийг надад юу байдгийг чи байхгүй. Ямар ч мөнгө байхгүй надад. Мөнгө зүг байхгүй мó? Оо, нэг мөнгө бас гаргачихсан одоо. Ой, хайж байгаа юм бэ? Ой. Ой, хайж байгаа машинаа дээр явах гэдэг. Ой, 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 ой. 200 мянга олчлоо. Яа яа. Яа. За юу юм бэ? Тэгвэл тааш надаас мөнгө авахгүй юм байна да тий? Байгаа юм өгөөч дээ, байгаа надад мөнгө хэрэгтэй юм шүү дээ чи. Авах юм уу? Авахгүй дээ. За маа. За байж наа чи шууд авахар нэг жоохон тийм байх чи. Би өглөө өгөн заа юу. За. Найдвартай Сүхбаатарын талбай ортол 9 цагт уулзаад урдаас бараа бүндэгд бэлэн мөнгөөр нөгөө тэгээд заавал маргааш яг толгод 9 цагт байж заа юу. За сайхан болоо ингэхээр хайртай байдаг юм аа. Яа наа. Биш, ингэхэд та хичнээн мөнгөнд очих вэ? Хичнээн төгрөгийн мөнгөнд очих уу та? Өрөнд очих уу? 2 тэрбум. Аа? Гой сонсогч бол 2 тэрбум. Баасмаар юм аа. Биш. Ээж аав хоёр ирж байна. Ээж. Яа. За чи аав байна үгүй юу? Үгүй. Зүгээр яваач болоо. Өндөр барьцгууд баригдаад их сайхан болжээ нийслэл минь. Уус тийшээ хаяад ирсэн үүс тийшээ дойргон улсын минь чанар нь Улаанбаатар сайхан. Сайхан сайхан. Чи намайг эргүүлж байхдаа уншиж байсан шүлэг шүү дээ. Мэдэлгүй дээ Суганц минь. Үгүй, тэр арцантай гүүрний дэргэд байн байн уншаад байсан шүлэг чинь ямар юм байлаа даа? Юу л дээ. Гунаг урт сайхан заатай, өөчим сайхан ташаатай, хөлдөн жураатай, хүзүүндээ малцагтай гээд. Аргагүй л охинороо байсан байгаа шүү. Унаганы шүлгэнд уяраад явж байдаг ээ. Бараг Улаанбаатарт чи ирээгүй 30 гаруй жил болсон юм уу даа аа? Тийм ээ дээ миний ханиа. Хөө ингэхэд нөгөө нэг хүүхдүүд тусна гээд байгаагүй юу? Нээрээ. Хайч хүүхдүүд. Оо аав ээж. За сайн уу? Өө миний хүү. Сайн уу миний хүү? Е миний бондгор хүү. За сайн уу ээж? Ай ай ай. За сайн явж ирсэн үү? Сайн сайн сайн. Би ямар том болсон юм бэ хэдийдэхгүй. 2 сая төгрөг өгч заа юу. Өглөө гаал дээрээс бараа аваад шууд суудлан дээр нь бөндөл бэлэн мөнгө. Ой, наа чи ээж байна, хөө. Юу вэ ээж вэ тийч юу. За сайн уу? Хэн бэ? Охид чир байна. Эрдэнэ цэцгүү. Үгүй танихгүй байгаа юм уу чи юу вэ? Чи ямар огцом дэлбэрээ ой. Дараа ярья. Сайн уу? Үгүй миний охин. Юу вэ? Хоёр сайхан. Ой ой ой. Болцгоо хой. Чи нэг газараа зогсооч яагаад байгаа юм бэ? Дараа ярья, дараа ярья. За юу вэ? Тайван даа юу вэ? Сонь сайхан. Тайван даа сонь сайхан. Чи ямар гоё дээд өмс мөнгөтэй байгаа юм уу? Мөнгөтэй байгаа юм уу та хоёр чи? Одоо хэний нь очих юм? Ээж манайх руу явъя заяа. Байж эдийн засгийн хэн барьж байгаа та хоёрыг? Би. Аа манайд чи. Үгүй чи бид хоёр чи салж явах юм уу? За дараа уулзъя, тухтай уулзъя. Одоо явъя. Би яараа. Салах хэрэггүй. Би тэгээд одоо уулзсан шүү дээ ямар юу гэсэн үг вэ чи хоёр үг салж юм чи. За салъя гэж салдаггүй салаа замаа ихээ салж яах юм. Би бодоорой. Чи минь би яах вэ? Та чи цай холдоод толгой дээр чинь иргэн мэдж байгаа биз хөндий байсан ч гэсэн салхинд гараараа толгой чи өвдөн шүү. Миний өвгөн баяртай. За яв, за яв. Би бодоорой миний өвгөн. Баяртай. Явъя аава. Өвгөн. Ямар хэцүү юм бэ? Үу ээ ямар ядаргаатай юм бэ энэ хоёр чи. Би чамд хайртай шүү. Би ч гэсэн чамд хайртай. Би юм бодоорой доо. За. Яасан хэцүү юм бэ чи? За явъя. Өвгөн. Би чадахгүй. Үу чи. Би чи урд нь уулзаагүй байсан юм хаашаа би энэ хоёр чи. Аа одоо зүгээр байл та. Уулзалгүй яг үгүй салж үзээгүй хоёр шүү дээ бид хоёр чи. Би чамд нэг үг хэлье. Би зөвхөн чиний. Би өөр чиний. За явъя яв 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 яв. За. За баяртай өвгөн. Баяртай хоо. Би бодоорой хоо. За. Миний хань бие бодоорой. Байна уу? Маргааш өглөө 9 цагт яг Сүхбаатарын талбай дээр өгье заа юу бид нэр 10 сая төгрөгтэй чи юунд чичрээд айраад байгаа юм бэ чи наа? Нийтэд төсөө юм бэ? Найдвартай шүү маргааш өгнө хугацаа нь угаасаа болоогүй заа юу. За маргааш за баярлалаа баярлалаа баярлалаа. Чи чи одоо Сүхбаатарын талбай дээр өглөө хичнээн хөл хичнээн сая төгрөг аваачих болж байгаа юм. Байна уу? Ох хөрхи байшин дээрээс үсэрсэн тий. За би биш. Йоо энэ ингээ өөрийгөө ингээ байшин дээрээс үсрүүлчих ямар аймаар юм бэ? Үгүй чи хүүгээ лөөвөрч болсон юм байна чи. Энэ утсыг тасал тасал тасал. Чи энэ гэр орон хараа бүх юм чи хов хаасан. Үгүй ээж сэлүүгээ сайхан байгаа юм. Янз бүр ногшоод хог ногшоод яах гээд байгаа юм бэ? Үгүй чи тийх мөнгийг яаж юм бэ? Ээж минь энэ чи би айгүй том юм хийж байна ойлгож байна. Том юм хийхэд бол өшөө зээл авах хэрэгтэй байж. Чи өглөөний 6 цагаас үдшийн 22 цаг хүртэл хүмүүс амраахгүй чамаас өр нэхэд байна штэ чи. Мөнгөө яаж юм бэ? Барилга бариулж байна би энэ чи барилга бариулж өчнөөн мөнгө орж байна. Тэгэхээр тулд чи хүрэхгүй байна. Хүмүүсээс авч байна. Барилга. Үгүй одоо миний охин ямар ч байсан хүний мөнгө өгөхөр юм байна. За хаана ямар барилга? Хаана? Аа, Сүхбаатарын эсрэг талд нэг Ленин клуб хажууд нэг ийм барилга байна шүү дээ. Тэр чи би бариулж байгаа шүү дээ. Үгүй чи заавал Жанжин Сүхбаатарын талбай руу ингэж барилга барих тийм чи. Яах вэ тэгэл зарагдал мөнгөтэй бол хоёр талд нь ийм барилга барьж тэгэл болно үстэй юм чинь. Миний хөө чи одоо болиод өгöd Би байхгүй шүү, би байхгүй шүү, би байхгүй. Энэ ямар хэцүү амьдралтай яаж хэцүү бэ чи яа. Яасан байна уу та? Сайн байна уу? Яасан бэ юм бэ? Юу ч юм бэ? Наад аргаасаа хэрэгэлсэн шүү дээ. Мүүд өгсөн үү? Давс тавил өгөөч. Юм гуйгаагүй юм уу? Гүү, давс гуйж. Аа тийм хүний арга хэрэглүүлчих юм чи. Эрдэнэ цэцгээ миний охин давс байна өгөн. Ээ чи бид наад гэж занг гэж хэлдэг чи бид нар тайлбарлаа занганд орчлоо. Сайн байна уу? Зурчин баригдлаа. За сайн байна. Тань ажил сайн юу байна? Өрөө өглөө та сайн. Хурдан өглөө. Үгүй шүү. Ёстой өгч. Үгүй шүү дээ. Та яаж хүнийг боддоггүй бай. Аргаа ураа би хувцас солиод ирсэн шүү дээ. Дөрөв авиргаад ямар хэцүү юм бэ? Тасархай арга биш. Янз бүрийн арга үйл ихтэй зааж өгөөрэй. За юу. Та өрөө өгөөд л ихчээ. Одоо өгчээч. За өгье. Хэчнээн төгрөг. 5 сая. Сүртэй юм бэ чи утас байна уу? Байна. 5 сая төгрөгийн төлөө чи яагаад вэ чи? Одоо ингээд нам утсаар нэм авна шүү дээ. Сонсч чи. За. Байна уу? Үгүй 5 сая төгрөгөөр аваач чи овооцоо авмаар байна юм уу? Хаашаа юм бэ та нар чи одоо? Мөнгө дургүй юм уу та нар чи хайж баригдсан! Йой, боллоо та хоёр ямар хайшаа юм бэ? Ямар хайшаа юм бэ? Өрөө өгөлтөө яах гэдэг юм бэ? Чи энэ хүний мөнгө яаж тах хүүхэн бэ чи? Та нарыг тэжээх ёсоор байгаад би ийм асуудал төрсөн. Тэжээх ёсоор. Намайг тэжээс хэрэг. Тэгээ тэгээ яагаагүй. За харж байгаа чамаас ээжийг алгалаа шүү энэ хар. Энэ чамаас болсон шүү за. За чи харж. Их охин чамаас болж байгаа шүү. Энэ хар энэ хар хар хар. Болоо, боль. Наад аргаа та хоёроос хэрэгэлсэн шүү дээ. Яах гэдэг юм бэ? Ямар хайшаа. За нэг бодлоо. За эмээ мөнгө төгрөгийн төлж бараг зулгүй яг тэгэхээр хамгийн гол нь Эрдэнэ цэцэг чамаас мөнгө зээлсэн үнэ гэсэн. Тийм одоо гарын үсэгтэй тийм ээ. Хуулийн өмнө очиход тийм нотлох бичиг баримт байна уу? Байлгүй яадаг чи. Ээж нь байгаад яах юм бэ? Та яаж чадахгүй шүү дээ. тэргээр яах гээд байгаа юм бэ? За энэ байна да. Гарын үсэг нь энэ байна, тамга тэмдэг нь ингээд байна. Энэ гарын үсэг. Танай охины гарын үсэг энэ байна шүү дээ. Тамга тэмдэгтэйгээ ойлгосон. Арга шүү. Үй! Үй! Үгүй та ч одоо яаж юм бэ? Болохгүй шүү дээ бас ингэж. Сайжир ноцлог баримт байхгүй. За яасан? Даргалтад мөнгө олоод аваарай. Аймаар та нарыг. Яспа. За яста амьдрал үгүй яста цогц амьдрал байна. Би ямар талархах аргагүй хөөе. Добр миний арга. Гаргаа бараад насны өгсөн бидний гарын үсэг гэдэг явж байгаа юм. Ээж минь дээ хоёр барилга барих арга байна хөөе. За одоо цогц амьдрал одоо цогц амьдрал. Одоо би чадахгүй шүү, чи өөр аргалаарай. За тэгвэл би шоронд руу явчих та. Би явчих. Бэ. Чамайг шоронд суулгаж байгаа би идээ сууж байгаа. Би байхгүй, би байхгүй шүү, байхгүй. Би яана нэг тайгаа даруулчаа дараагийнх нь итгэнсээ яана. Аймаа, Эрдэнэцэцэг байна уу? Байхгүй. Яаж тийм бэ? Мэдэхгүй. Чи болон манай дэлгүүр дампуурчхаад би яах юм? Нэмээ нүрийг барагдуулна. Хамгийн гол нь чамд Эрдэнэцэцэг чамаас мөнгө зээлсэн үнэ гээд. Хуулийн өмнө очиход гэрчлэгчдийн гарын үсгээр бичиг баримт байна. За тэрийг өвдөж хэмээн зохицуулъя. Одоо арай л дөнгөсөн маань дээ. Ер нь явж явж унтан тээглэх юм шиг байна. Эмээ би одоо яах юм бэ та нэг бодолтой эмээ. Эрдэнэцэцэг чи ямар хэцүү юм бэ? Мөнгө өгчлөө би одоо дэлгүүрээ босгомоор байна штэ. Ээж. Та одоо танд 2 3 үг хэлье гинэ. Яана боломжгүй үед ороод ирвүү дээ. Манай иймэрхүү юм болчихвол байж л. Яана уучлаарай. Миний охин наад бичиг баримтаа аваад яваа. За. Ямар хэцүү үеэр ирдэг охин бэ? За уучлаарай. За. Чи байдлаа ямар муухай юм бэ? Тоглолч үнэмшдэг байж. Аа гаргаад ирлээ. Одоо шууд бид мөнгө өгч. Мөнгө байгаа. Би наадахыг барахгүй яаж. Байж. За орч. Байж байгаарай байгаа шүү. Энэ байна. Наад юм уу те? Наад чинь. Ээж. Ердөө чинь үү? Гарын үсэг нь хаав. Гарын үсгийн тамга нь энд. Энэ чинь ингэж. Яа яа яа. Ноцлог баримт байхгүй. Байна. Тийм байна. Барина за барь би байж л хүлээж л бай тий. Ахаа за. Ити сандраа зүгээр би хүлээж бай. Ээж цагдаа хэлээс намайг групп хийж баривчилна гинэ за юу. Миний паспортыг бүр гэрээ шатаачаараа за юу. 5 жилийн дараа Австралид уулзъя за. Юу яриад байгаа бэ? Энэ За би тэсэндээс яаж аав чамайг очиж би. Диваажинд очоорой. Диваажинд очоорой. Өө энэ нэг юм чинь яах гээд. Харин чи тамд очоорой. Онтолохгүй хуухайнууд чи яах гээд байгаа юм бэ? Алиг хүүхдүүдээ босоорой гिचээ сургууль соёлдоо явцгаагаарай хүүхдүүдээ. Боссон байна, боссон байна. Аа миний охин бослоо юу? За аав нь талханд гараад ирээ охин минь. За. За тэгээ ажилд явахаас өмнө ирээрэй дээ. За тэгэлгүй дээ хайчруул гэж аав. Хөөрөөд алга болчихсон. Яасан? Гэрээ зөвлөө дууссан. За би ажилдаа явсан за. Хүү Алдраа. Яасан? Чи над тэрхоогоо. Өө энэ сонгодог техникээс хэзээ салахгүй маа. Би охидоо юу гэж хэлж илаа? Эдийн засгийн сургуульд оруулъя гэсэн чи яав? А? Жүжигчсэн жүжигчсэн одоо хар. Өглөө ажилдаа явах мэж үлээ тоглоод орой ажлаас ирээд очоод тоглож байна. Энэ жүжигнээс залхаж шүү дээ. За би ч гэсэн адилхан зовоогүй юу? За наа хувцас соль тэгээд цуг явъя. За тэгье. Энэ ч нэр. Яах вэ ганцхан охиноо дуртай сургуульд нь сургаал үсттэй. Яана тэгсэн мэт нээрээ өөртөө жүжигчин болж дууртлоо. За өглөө сэрхээс өмнө босоод цэвэрлэхэд явъя. Орлог ижи минь. Өрлөг эзэн минь. За одоо Тэнгэр минь та юунд ийм ширүүн харна вэ? Хөгжмөө хөмсөг зангидан тоглож хөг аялгуугаа бүү гутаагаач дээ. Өрлөг эзэн минь. Жульетта! Та гүй мэдээ авчирсан бол та түүнийг инээмсэглээд л хэлчих. Ямар ч их ядарч байна даа. Авчирсан зургийн чинь төлөө хамаг ясаа өгөхөд ч бэлэн байна. Хайртай Ромео минь танд юу гэж хэлүүлснийг хэлээд өгөөч дээ. За, Лоренцо ламын хайрт Ромео чинь чамайг гэргийгийн болгохоор хүлээж байгаа охин минь. Яв. Ромео минь. Өрлөг эзэн минь. Жульетта! Би явлаа, баяртай. Юу? Яа, жүжиглэсэн үү? Тэр цаа тэр. За. За хурдан явъя л даа. За, сэрсэн байгаа шүү. Самслынхаа хараар ороод нуугдъя юм уу? Айгүй үү дөнгөж цаг гарч ирсэн дахиж гарч ирэхгүй л. Ромео минь. Нэр чинь л миний байсан болохоос чи бол чи шүү дээ. Капулетти биш байсан ч гэсэн чи минь надад хэвээрээ л байх болно. Аяа, Ромео минь. Жульетта! Ромео минь. Миний хайртай Жульетта. Хэрвээ чи надад хайртайгаа хэлбэл би Ромео гэдэг нэрнээсээ татгалзахад бэлэн байна. Амаргуудын тангараг яв хүртэл доголдог биш билүү? Ромео минь. Ай Жульетта минь. Би энэ ариун дурлалаа ариун сараар амсгаая. Чамайг сараар бүү амсгаал. Сар чинь очих замаа өдөр болгон өөрчилж байдаг юм. Чиний минь сэтгэл ч гэсэн дагаад хуйварна биз. Аяа, Ромео минь. Ай Жульетта минь. Аав надад ажилдаа явъя та. Эргээд уулзахад чи бид хоёрын хайр сэтгэл дэлгэр зүүний зөөлөн амьсгалаар тэтгэгдэж дэлбээсэн сайхан сарнай болсон байх болтугай. Ромео минь. Ой, жавхлаа явъя ой. Дахиад гараад ирэхгүй би тав тэсэхгүй шүү. Йоо. Ромео! Өрлөг минь юу вэ? Юу? Харин ийм болчхоод байгаа байхгүй юу? Чи ингэж л та. За явъя. Өө за хөөхтүүд аав нь талх аваад ороод ирлээ. За. За аав минь ажилдаа явах цаг болчлоо дөө. Тий. Бид хоёр гадуур холдчихно аав заа юу. Гадуур чи та нарын наад гэд дотор чи яаж ер нь дэвтэг улс вэ? За яах вэ? Аав. Нэг удаа ч хоол хийж байгаа харагдахгүй та нар. Ажил их байна штэ аав минь. За. За гэрээ сайн харж байгаарай за юу. Охины ажлыг хичээлээ сайн хийлгээрэй заа юу. Өрлөг эзэн Ромео. За. За охиныхаа суу хичээлээ сайн давтаарай. Бид нар ер нь солио орсон байх. Нэгнийгээ гачин нэрээ дуудаад явах юм. Аяа, Ромео минь. Өвөө нүвэн. Мэдрэл муутай юм шиг тэгээд омоо зомоо гэдэг нэг юм яриад явах юм. Ээж аав хоёр явсан юм уу даа? Ажилдаа гараад явлаа. Өвөө. Охинтой нэг ганц тус болоодох заа юу? Нааширта. Би маргааш маш том шалгалттай байхгүй юу? За. Та тэгэнгүүт надад ганцхан үг хэлээд тус болоодох заа юу? Би энэ чинь ингээд таксин дээр зогсож байгаа. Та тэгэнгүүт тэндээс намайг харахгүйгээр ийшээгээ гүйж ирээд намайг Жульетта гэж дуудаал болоо. Хэн гэнэ? Жульетта. Жульетта. Болохгүй хог байна. Болж байна. Жульетта. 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 Казак охин юм уу? За танд хамаагүй. Эхэлье заа юу. Хичээгээрэй өвөө за. За өвөө тэгээ барах юм болов да. За эхэллээ шүү. Аяа. Ромео минь. Энэ яг мэдрэл муутай. Яваач хөө. А? Аа ийм юм. Харахгүй гэдэг юм. Харагдаад байгаа юм да энэ. За. Аяа. Ромео минь. Жульетта гэнэ үү? Жульетта! Жульетта! Эй, Жульетта! Жуги! Бадгийн охин минь. Өө та ямар дондоо нохой банкор банкор гэж байгаа юм шүү дээ. Хайртай хүнээ дуудаж байгаа шүү дээ. Өвөө нэмийг нь ингэж дуудчих ялгаа юу вэ юм чи? За цаашгаа явъя заа юу. Харанхуй шөнөөр халхавч хийж хайрын минь үгийг чагнадаг чи хэн бэ? Өвөө нөө. Ромео байна. Харанхуй. шинээр халхавч хийж хайрын минь үгийг чагнадаг чи хэн бэ? Ормоо байна. Болж гин үү охин минь? Ангийнхаа хүүхдийг дуудахаас нэг ганц үг хэлээд чи яасан хаашаа яваа энэ чи маргааш алхалтай гэдэг зүгээр. Чи өөрөө гадаа дотоод янз бүрийн казак нэр дуудуулаад хэн ч хийж ирээ чи. Ядаргаатай энэ зүгээр. Сайн байна уу? Гэрлээтэй болчих гэсэн. Яагаад энэ Хүн бэ? Хүн бэ? Ийм хүн гэж байж та минь. П Х Яагаад энэ? Яагаад энэ? Жинхэнэ юм та минь гэж. Гэрлээс дуудаад өгөөч гэрлээ болчих гэсэн. Ийм сонин өнгөтэй хүн байсан юм аа. Оо хүрээд ирсэн үү? Өвөө манай ангийн хүүхэд. Аа. Ямар сонин өнгөтэй хүүхэд тань гэж хэлсэн юм бэ? Мө чугуутаа хэлье вэ? Гайхаад ах шиг байна. За ингээ. Эхлээд миний Отелло жүжиглэж. Эхлээд дараа нь чиний жүжиглэж үү? Чинийхээ эхлэх юм уу? Тий, Отеллогоос За эхлэе. хурдлаа заяа. За. Байна байна. Хийн хөбөр. Ороод ирсэн. Татаа хар хүн. Тийм. Юу манай тогооноос хар гэж бодохгүй юу? Тийм хүн байж юм байна. Бай бай. За нөгөөх чинь гурван дэндүү бариад гараад ирлээ. Үс мөсөн гэж манай Мярнуусан хон шиг ийм аймар. Сонин. Яасан вэ? Аа яагаад ч вэ? Намайг яасан гэж сонин сонин асуугаал. Зүгээр үү? Аа зүгээр. Эхлээд Лаги дараа нь Ами. Desdemon! Хонгор минь чи намайг дуудав уу? Desdemon, альчуур хаана байна? Ямар альчуур хаас минь? Миний чамд бэлэглэсэн тэр альчуурыг чи Кассиод бэлэглэсэн байна. Хонгор минь би насандаа нэг ч хүнд альчуур бэлэглээгүй билээ. Худлаа! Энэ ор чиний үхлийн ор байх болно. Хайрт минь энэ чинь миний үнсдэг ор байна шүү дээ. Худлаа! Альчуур хаана байна? Desdemon! Өвөө яаж байгаа юм бэ өвөө? Яаж ийм өө? Чи яаж байгаа чи? Бодит жүжиг давтсан шүү дээ. Ээ жүжиг гэж байж юм уу чи? Үгүй ингэдэг байхгүй дөө. Юу ингэж гэж? Аа хүчээ ам зүгээр орох юм. Өвөө энэ чинь жүжиг байхгүй юу даа? Юу ийм багалзуурт сонин жүжиг хийж юу байх юм? Үгүй ингэж хийдэг жүжиг шүү. Чи надад зүгээр хийчих. Юм бэ? Таны царай бодолтой хогоогүй юу чи яа? За өвөө ингэчлээ. Хоёулаа гол нь үгээ яваацгаая заа юу? За хамгийн гол нь үг шүү дээ. За хурдлаа. За. Desdemon! Хонгор минь чи намайг дуудав уу? Альчуур хаана байна? Ямар альчуур хайрт минь? Маа. Түрүүнээс альчуур нэхэд яваад байх юм чи одоо. Өвөө энэ чинь жүжигчтэй. Тийм жүжиг гэж юу байж юм? Үгүй ингэж хийдэг жүжиг байхгүй юу даа? Чи надад уурлахгүй хийхгүй чи. Өө миний охин чи боль. Үгүй ингэж хийдэг шүү дээ жүжиг. Үгүй наадах чи юм бол ингээд Али би ер нь харчээ чи надад уурлахгүй гэж хаji. Desdemon! Аа чи. Юм бол Демоно гэж чи надад зүгээр Демоно гэж зүгээр хэлчих. За али хурд. Desmond? Аа болсон шүү дээ. Яасан? Альчуур хаана байна? Аа. Ямар альчуур хонгор минь? Миний Аа чи. Юм бол ингэж зүгээр хийчихээ. Desmond! Аа. Яасан? Альчуур хаана байна? Ямар альчуур? Миний чамд бэлэглэсэн тэр альчуур. Мэдэхгүй байна хонгор минь. Худлаа! Аа чи. Энэ яг чадвар Боли. Маргааш сургууль дээр очиж байгаад яг хоёулаа яг энэ багалзуур чи сургууль дээр налах нь уу чи? За бол маргааш яг сургууль дээр нь багалзуурдаг хэсгийг хий заяа. Чи юу? Яв чи. Одоо чи яах нь вэ чи? Ийм дэлхийд алдартай сонгодог жүжиг гэж тусдаа байдгийн заа юу? Тэр хамаагүй. Монголчууд чи амны бэлгээс аждын бэлэг гэж ярьдаг. Би маргааш шалгалттай штэ. Битгий муу ерээ юм тоглож үчи. Шалгалттай гээд ах чинь. Хэдэн цагаас? 11 цагаас. Очноо. Энэ яг миний охиныг ална шүү. Эмбэ! Чи яач вэ? Дэлбэрчээд явж байна. Хаанаас явж байгаа юм? Цагдаагийн гэлцээс. Юу? Яагаад цагдаагийн гэлц явд юм? Цаас идсэн хэргээр байцаагдж байгаа ирлээ. Юу яриад байгаа бэ чи? Тодорхой яриач чи. Юу ч гэв. Өсгөө төрүүлэх гэж нэг зав ах. Өсгөөд өгсөн хойно өрнөнд оруулж нэг зав ах. Нутаг үзье та хоёулаа. Хэдэн малаа зарж хүрч ирээд энэ хүүхдийг өрнөөс нь гаргахгүй бол хэцүүдсэн байна. Ачийг минь хариуцдаггүй маа гэхэд адаглаа сэтгэл амгалан байдаг бол энийг үхэхэд яс амар юм даа хөө. Ёо даа. Хот бид хоёр зохих газар биш вэ? Явъя хөө. Диваажинд очоорой. Диваажинд очоорой. Өө энэ нэг юм чинь яах гээд. Харин чи тамд очоорой. Онтолохгүй хуухайнууд чи яах гээд байгаа юм бэ? Алиг хүүхдүүдээ босоорой гिचээ сургуульд соёлдоо явцгаагаарай хүүхдүүдээ. Боссон байна, боссон байна. Аа миний охин босоо юу? За аав нь талханд гараад ирээ охин минь. За. За тэгээ ажилд явахаас өмнө ирээрэй дээ. За тэгэлгүй дээ хайчруул гэж аав. Хөөрөөд алга болчихсон. Яасан? Гэрээ зөвлөөд дууссан. За би ажилдаа явсан за. Хүү Алдраа. Яасан? Чи над трикогоо. Өө энэ сонгодог трико хэзээ салахгүй маа. Би охидоо юу гэж хэлж илаа? Эдийн засгийн сургуульд оруулъя гэсэн чи яав? А? Жүжигчэн жүжигчэн одоо хар. Өглөө ажилдаа явах дээрээ мэж тоглоод орой ажлаас ирээд очоод тоглож байна. Энэ жүжигнээс залхсан шүү дээ. За би ч гэсэн адилхан зовоогүй юу? За наа хувцас соль тэгээд цуг явъя. За тэгье. Энэ ч нэр. Яах вэ да ганцхан охиноо дуртай сургуульд нь сургаал үсттэй. Яана тэгсэн мэт нээрээ өөртөө жүжигчин болж дүүртлөө. Зөвглөөс ирэхээс өмнө бушуу цэвэрлэхэд явъя. Орлог минь. Орлог ижээ минь. За одоо Тэнгэр минь та юунд ийм ширүүн харна вэ? Хөгжмөө хөмсөг зангидан тоглож хөг аялгуугаа бүү гутаагаач дээ. Орлог ижээ минь. Жульетта! Та гүй мэдээ авчирсан бол та түүнийг инээмсэглээд л хэлчих. Ямар ч их ядарч байна да. Авчирсан зургийн чинь төлөө хамаг ясаа өгөхөд ч бэлэн байна. Хайртай Ромео минь танд юу гэж хэлүүлснийг хэлээд өгөөч дээ. За, Лоренцо ламын хайрт Ромео чинь чамайг гэргийгэн болгохоор хүлээж байгаа охин минь. Яв. Ромео минь. Орлог ижээ минь. Жульетта! Би явлаа баяртай. Юу? Яасан жүжиглэсэн үү? Тэр цоо, тэр. За. За хурдан явъя л да. За, сэрсэн байгаа шүү. Самслынхаа араар ороод нуугдъя юм уу? Айгүй л дээ дөнгөж гарч ирсэн чинь дахиж гарч ирэхгүй л үү? Ромео минь. Мио минь. Миний хайртай Жульетта. Хэрвээ чи надад хайртайгаа хэлбэл би Ромео гэдэг нэрнээсээ татгалзахад бэлэн байна. Амаргуудын тангараг яв хүртэл доголдог биш билүү? Ромео минь. Ай Жульетта минь. Би энэ ариун дурлалаа ариун цараар андгаалъя. Чамайг цараар бүү андгаал. Тэр чиний очих замаа өдөр болгон өөрчилж байдаг юм. Чиний минь сэтгэл ч гэсэн дагаад хувирна биз. Аяа, Ромео минь. Ай Жульетта минь. Аав надад ажилдаа явъя та. Эргээд уулзахад чи бид хоёрын хайр сэтгэл дэлгэр зүүний зөөлөн амьсгалаар тэтгэгдэж дэлбээсэн сайхан сарнай болсон байх болтугай. Ромео минь. Ой, явахлаа явъя ёо. Дахиад гараад ирэхгүй би тав тэсэхгүй шүү. Йоо. Ромео! Өглөг минь юу вэ? Юу? Харин ийм болчхоод байгаа байхгүй юу? Чи ингэж л та. За.. За явъя. Өө за хөөхтөө. Аав нь талх аваад ороод ирлээ. За. За аав минь ажилдаа явах цаг болчлоо дөө. Тий. Бид хоёр гадуур хооллоно шүү аав заа юу. Гадуур чинь та нарын наад гэд дотор чи яаж ер нь дисдэг улс вэ? За яах вэ те аав. Нэг удаа ч хоол хийж байгаа харагдахгүй та нар. Ажил их байна шүү дээ аав минь. За. За гэрээ сайн харж байгаарай заа юу. Охины ажлыг хичээлийг сайн хийлгээрэй заа юу. Өрлөг Ромео. За. За охиныхаа хичээлийг сайн давтуулаарай. Бид нар ер нь солио болсон байх. Нэгнийгээ гачин нэрээ дуудаад явах юм. Аяа Ромео минь. Өвөө нүэн. Мэдрэл муутай юм шиг тэгээд омоо зомоо гэдэг нэг юм яриад явах юм. Ээж аав хоёр явсан юм уу даа? Ажилдаа гараад явлаа. Өвөө. Охинтой нэг ганц тус болоодох заа юу? Наачир та. Би маргааш маш том шалгалттай байхгүй юу? За. Та тэгэнгүүт надад ганцхан үг хэлээд тус болоодох заа юу? Би энэ чинь ингээд тагтан дээр зогсож байгаа. Та тэгэнгүүт тэндээс намайг харахгүйгээр ийшээгээ гүйж ирээд намайг Жулиетта гэж дуудаал болоо. Хэн гэнэ? Жулиетта. Жулиетта. Болохгүй хог байна. Болж гинэ. Жулиетта. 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 Казак охин юм уу? За танд хамаагүй. Эхлэе заа юу. Хичээгээрэй өвөө за. За өвөө тэгээ барах юм болов да. За эхэллээ шүү. Аяа. Ромео минь. Энэ яг мэдрэл муутай. Яваач л аа? Аа ийш юм. Харахгүй гэдэг байгаа шүү. Харагдаад байгаа юм да энэ. За. Аяа. Ромео минь. Жүжээ байгаа нь уу? Жүжээ! Жүжээ! Эй жүжээ! Өртөөж ийн үү? Гарын үсэг нь хаав. Гарын үсэг нь тамга нь энд. Оо энэ чи ингэж. Яа яв. Нутаг барилт байхгүй. Байна. Тийм байна. Барина за барь би байж л хүлээж л бай тий. Ахаа за. Би сандраа зүгээр би хүлээж байна. Ээж цагдаа ээжээс намайг гүрв ирж баривчилна гэнэ заа юу. Миний паспортыг бүр гэрээ шатаачаараа заа юу. 5 жилийн дараа Австралид уулзъя за. Юу яриад байгаа юм бэ? Энэ За би тэсэндээс яаж аав чамайг хичээр. Диваажинд очоорой. Диваажинд очоорой. Өө энэ нэг юм чинь яах гээд. Харин чи тамд очоорой. Унтуулахгүй хуухайнууд чи яах гээд байгаа юм бэ? Алиг хүүхдүүдээ босоорой гिचээ сургуульд соёлдоо явцгаагаарай хүүхдүүдээ. Боссон байна, боссон байна. Аа миний охин босоо юу. За аав нь талханд гараад ирээ охин минь. За. За тэгээ ажилд явахаас өмнө ирээрэй дээ. За тэгэлгүй дээ хайчруул гэж аав. Хөөрөөд алга болчихсон. Яасан? Гэрээ цэвэрлээд дууссан. Аа. За би ажилдаа явсан за. Хүү Алдраа. Яасан? Чи над телефогоо. Өө энэ сонгодог техникээс хэдээс салахгүй маа. Би охидоо юу гэж хэлж илаа? Эдийн засгийн сургуульд оруулъя гэсэн чи яав? А? Жүжигчэн жүжигчэн одоо хар. Өглөө ажилдаа явах дээрээ мээжүүдээ тоглоод орой ажлаас ирээд очоод тоглож байна. Энэ жүжигнээс залхаж шүү дээ. За би ч гэсэн адилхан зовоогүй юу? За наа хувцас соль тэгээ цуг явъя. За тэгье. Энэ ч нэр. Яах вэ да ганцхан охиноо дуртай сургуульд нь сургаал үсттэй. Яана тэгсэн мэт нээрээ өөртөө жүжигчин болж дуслаа. Зөглөө сэрэхээс өмнө босоо цэвэрлээд явъя. Орлог ижи минь. Орлог ижи минь. За одоо. Тэнгэр минь та юунд ийм ширүүн харна вэ? Хөгжмөө хөмсөг зангидан тоглож хөг аялгуугаа буугтаагаач дээ. Орлог ижи минь. Жулиетта! Таагүй мэдээ авчирсан бол та түүнийг инээмсэглээд л хэлчих. Ямар ч их ядарч байна даа. Авчирсан зургийн чинь төлөө хамаг ясаа өгөхөд ч бэлэн бүү. Охинтой нэг ганц тус болоодох заа юу. Нааширта би маргааш маш том шалгалттай байхгүй юу? Та тэгэнгүүт надад ганцхан үг хэлээд тус болоодох заа юу. Би энэ чинь ингээд тагтан дээр зогсож байгаа. Та тэгэнгүүт тэндээс намайг харахгүйгээр ийшээгээ гүйж ирээд намайг Жулиетта гэж дуудаал болоо. Хэн гэнэ? Жулиетта. Жулиетта. Болохгүй хог байна. Болж байна. Жулиетта. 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 Казак охин юм уу? За танд хамаагүй. Эхлэе заа юу. Хичээгээрээ өвөө за. За өвөө тэгээ барах юм болов да. За эхэллээ шүү. Аяа. Ромео минь. Энэ яг мэдрэл муутай. Яваач шүү. А? Аа ийшээ юм. Харахгүй гэдэг байгаа шүү. Харагдаад байгаа юм да энэ. За. Аяа. Ромео минь. Жүжээ байгаа нь уу? Жүжээ! Жүжээ! Эй, жүжээ! Жүги! Бадгийн охин минь. Өө та ямар дондоо нохой банкор банкор гэж байгаа юм шүү дээ. Хайртай хүнээ дуудаж байгаа шүү дээ. Өвөө нэмийг нь ингэж дуудчих ялгаа юу вэ юм чинь? За цаашгаа явъя заа юу. Харанхуй шөнөөр халхавч чи хайрын минь үгийг чагнадаг чи хэн бэ? Өвөө нь байна уу? Ромео байна. Харанхуй шөнөөр халхавч чи хайрын минь үгийг чагнадаг чи хэн бэ? Ормоо байна. Болж байна охин минь. Ангийнхаа хүүхдийг дуудахаас та ганц үг хэлээд чи яаж хаашаа овоо энэ маргааш шалгалттай гэж тагц зүгээр. Чи өөрөө гадаа дотоод янз бүрийн казак нэр дуудуулаад хэн чаж юм чи. Хятаргаасаа энэ зүгээр. Сайн байна уу өвөө? Гэрлээд болчих гэсэн. Яагаад энэ Хүн байна. Хүн байна. Ийм хүн гэж байж та минь. П Х Яагаад энэ? Яагаад энэ? Жинхэнэ юм та минь гэж. Гэрлээс дуудаад байгаа гэрлээд болчих гэсэн. Ийм сонин өнгөтэй хүн байж юм аа. Оо хүрээд ирсэн үү? Өвөө манай ангийн хүүхэд. Аа. Ямар сонин өнгөтэй хүүхэд танай ангид байсан юм бэ? Мө чууганд та хэлдэг юм. Гайхаад ах шиг байна. За ингээ эхлээд миний Отелло жүжигээс эхлээд дараа нь чиний жүжигээс эхлэх үү? Чинийхээ эхлэх юм уу? Тий, Отеллогоос За эхлэе. хурдлаа заяа. За. Хонгор минь чи намайг дуудав уу? Бэлдэмон альчуур хаан байна. Ямар альчуур хаан минь? Миний чамд бэлэглэсэн тэр альчуурыг чи Кассиод бэлэглэсэн байна. Хонгор минь би энэ насандаа нэг ч хүнд альчуур бэлэглээгүй билээ. Худлаа. Энэ ор чиний үхлийн ор байх болно. Хайрт минь энэ чинь миний өнцөг ор байна шүү дээ. Худлаа. Альчуур хаан байна. Бэлдэмон. Өвөө. Өвөө яаж байгаа юм бэ өвөө? Яаж ийм өө? Чи яаж байгаа чи? Бодит жүжиг авчих шүү дээ. Ийм жүжиг гэж байж юм уу чи? Үгүй ингэдэг байхгүй дөө. Юу ингэж гэж? Хаji хүчээ ам зүгээр охин Өвөө минь. энэ чинь жүжиг байхгүй юу та? Юу ийм багалзуурт сонин жүжиг хийж юу байх юм? Үгүй ингэж хийдэг жүжиг Үгүй шүү. чи надад зүгээр хийчих. Таны юм бэ? Таны царайхан бодолтой хогоогүй юу чи яа? За өвөө ингэчлээ. Хоёулаа гол нь үгээ яваадах заа юу? За хамгийн гол нь үг шүү дээ. За хурдлаа. За. Эсмон! Хонгор минь чи намайг дуудав уу? Альчуур хаан байна. Ямар альчуур хайрт минь? Маа. Түрүүнээс хойш альчуур нэхэд яваад байх юм чи одоо. Өвөө энэ чинь жүжигчтэй. Ийм жүжиг гэж юу байж юм? Үгүй ингэж хийдэг жүжиг байхгүй юу да? Чи надад уурлахгүй хийхгүй чи. Өө миний охин чи боль. Үгүй ингэж хийдэг шүү дээ жүжиг. Үгүй наадах чи юм бол ингээд Аги би ер нь харчээ чи наадах уурлахгүй гэж аги. Эсмон. Ой чи. Юм бол Димоно гэж чи наадах зүгээр Димоно гэж зүгээр хэлчихье. За аги хурд. Эсмон. Аа болсон шүү дээ. Яасан? Альчуур хаан байна. Аа. Ямар альчуур хонгор минь? Миний Аа чи. Юм бол ингэж зүгээр хийчихье. Эсмон. Өө. Яасан? Алчур хаана? Ямар алчуур? Миний чамайг бэлэглэсэн тэр алчуур. Мэдэхгүй байна хонгор минь. Улаа. Оо чи. Энэ яах гээд байгаа? Боли боли. Маргааш сургууль дээр очиж байгаад яг хоёулаа яг энэ багалзуур Чи сургууль дээр нь алах нь уу чи? За бол маргааш яг сургууль дээр нь багалзуурдаг хэсгийг хий заяа. Чи юу? Яв чи. Улаа чи яах нь вэ чи? Ийм дэлхийд алдартай сонгодог жүжиг гэж тусдаа байдаг юм заа юу? Тэр хамаагүй. Монголчууд чи амны бэлгээс аждын бэлэг гэж ярьдаг. Би маргааш шалгалттай штэ. Битгий муу ерээ юм тоглож үчи. Шалгалттай гээд ах чинь. Хэдэн цагаас юм? 11 цагаас. Ачнаа. Энэ яг миний охиныг ална шүү. Эмбэ! Тайван да сонин сайхан. Чи ямар гоё дээд юмс мөнгөтэй байгаа юм мөнгөтэй байгаа юм та хоёр чи. Одоо хэний нь очих юм? Ээж манайх юу заяа. Та чи эдийн засгийн барьж байгаа та хоёрыг. Би. Аа манайд чи. Үгүй чи бид хоёр чи салж явах юм уу? За за дараа уулзъя, тухтай уулзъя. Одоо яа. Би яараа. Салах хэрэггүй. Би тэгээд одоо уулзсан шүү дээ ямар юу гэсэн үг вэ чи хоёр үг сож очих юм чи. За салыг гэж салдаг салаа замаа ишээ салж яах юм. Би бодоорой. Чи минь би яах вэ? Цай чи цай холдоо толгой тарих чинь иргэн мэдж байгаа биз хөндий байсан ч гэсэн салхинд гараараа толгой чи өвдөн шүү. Миний өвгөн баяртай. За яа, за яа. Би бодоорой миний өвгөн. Баяртай. Яв яв. Өвгөн. Ямар хэцүү юм бэ? Үу ээ ямар ядаргаатай юм бэ энэ хоёр чи. Би чамд хайртай шүү. Би ч гэсэн чамд хайртай. Би бодоорой за. За. Яасан хэцүү юм бэ чи? За яв яв. Өвгөн. Би чадахгүй. Үу чи. Би чи урд нь уулзаагүй байсан юм хаашаа би энэ хоёр чи. Аа одоо зүгээр байл та. Уулзалгүй яг үгүй салж үзээгүй хоёр шүү дээ бид хоёр чи. Би чамдаа нэг үг хэлье. Би зөвхөн чиний. Би өөр чиний. За явъя яв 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 яв. За. За баяртай өвгөн. Баяртай хөө. Би бодоорой хөө. За за за. Миний хань би бодоорой. Байна. Маргааш өглөө 9 цагт яг Сүхбаатарын талбай дээр өгье заа юу бид нэр 10 сая төгрөгтэй чи юунд чичрээд айраад байгаа юм бэ чи наа. Нийтэд төсөө өмбөж найдвартай шүү маргааш өгнө хугацаа нь угаасаа болоогүй заа юу. За маргааш за баярлалаа баярлалаа баярлалаа. Үгүй чи одоо Сүхбаатарын талбай дээр өглөө хичнээн хөл хичнээн сая төгрөг аваачих болж байгаа юм. Байна уу? Ох ох байшин дээр үсэрсэн тий. За би биш. Йоо энэ ингээ өөрийгөө ингээ байшин дээрээс үсрүүлчих ямар аймаар юм бэ? Үгүй чи хүүгээ лөөвч болсон юм байна чи. Энэ утсыг тасал. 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 Чи энэ гэр орон хараа бүх юм чи хов хаасан. Үгүй ээж сэлүүг сайхан л байгаа. Янз бүр новшоод хог новшоод яах гээд байгаа юм бэ? Үгүй чи тийх мөнгийг яаж юм бэ? Ээж минь энд би айгүй том юм хийж байна. Ойлгож байна. Том юм хийхэд бол өшөө зээл авах хэрэгтэй байдаг. Чи өглөөний 6 цагаас өчиг 22 цаг хүртэл хүмүүс амраахгүй чамаас өр нэхээд байна штэ чи. Мөнгөө яаж юм бэ? Барилга бариулж байна би энэ чи барилга бариулж өчнөөн мөнгө орж байна. Тэгэхийн тулд чи хүрэхгүй байна. Хүмүүсээс авч байна. Барилга. Үгүй одоо миний охин ямар ч байсан хүний мөнгө өгөхөөр юм байна. За хаана ямар барилга? Хаана? Аа, Сүхбаатарын эсрэг талд, Сүхбаатарын талбай эсрэг талд нэг Ленин клуб хажууд нэг ийм барилга байна шүү дээ. Тэр чи би бариулж байгаа шүү дээ. Үгүй чи заавал Жанжин Сүхбаатарын талбай руу ингэж барилга барих тий чи. Яах вэ тэгэл зарагдаад л мөнгөтэй бол хоёр талд нь ийм барилга барьчих тэгэл болно үсттэй юм чинь.